Эсрэг. За, өнөөдөр Мамедовын тоглолт гоё нү. Зүгээр урд зогсоод одоо бөмбөг хүлээдэг Мамедов биш болсон байж тээ. Сүүлийн Хаус эрчин багийн сүүлийн хоёр тоглолтыг бол одоо тайлбарлаагүй. За, тоглолт зогсоо! Гол! Гол гол гол! За, хангар дүүгийн Японд дээр Шоё Нагата. За, багаараа гол нэмэрээ тэмдэглэж байна. Хаус эрчин багийн албыг мэдалаа. За, Скватын хувьд бол толгой тоглогч зүүн зүгээс их гоё зогсож байгаа. Залуучууд шигшээ тоглож байгаа. За, шигшээ багчдад боломжтой нөөцтэй. Залуу! Сайхан төгсгөл байсан. За, дагуул байна. За, Улаанбаатар клуб энэ жил бас цөөхөн багуудад гол алдаж байгаа даа. Энэ Хангардад бас ямар чансаатай байгаа гэдгээ харуулж гол оруулж байна. За, Шоё Нагатагийн дамжуулалт бөмбөгний нисэлт уналт гоё байсан. Шууд дагуулад нэгээр явуулсан өндөр техник, өндөр ур чадварыг харуулжээ. За, амьсгаа өндөр тоглолт. Аргалсан. За, тэгээд эргээд гарч. One thing. One thing. Let me just say one thing. One thing. One thing. One thing. One thing. Let me just say one thing. One thing. One thing. Дээ. За, нэг дараа та дөрөв зогсоо! Ямар гоё цохилт вэ? Тоглолтын тооны харьцаа 1-1. За, Нагата Шоя 16 дахь минутанд голын сэдлийг хагалаа. За, Ариун Болдын өгсөн тааруухан дамжуулалт тэгээд хамгаалагч цаад болоод ингээд зүүн хөлдөө тааруулаад цаад руу алсын цохилтыг явуулсан. За, Ариун Болд бол өөрөө бас яг. За, урагш гаргаад өгсөн дамжуулалт явсан даас мөнх эхний өөрөлж явах. Шоя талбай 2-1-тэй. Falcons-ын хүрэлтэнд байгаа тоглогч нар ерөнхийдөө бас бүгд л одоо лигийн аварга авч үзсэн. Хаалгач бол улс төр бол энэ юу ч хийж чадсангүй сая хараал өнгөрлөө. Нагата Шоя Тэрийг бодох болов уу гэж бодож байна. Ер нь тех нь бол одоо ойлгомжтой зөв шийдвэр байх учиртай. Одоо хоромхон бол амаргүй. За, дахиад гаргаад өгсөн Бат шиг солгоо гаргаж өгсөн. За, саяын гол дээр Шоя Нагата маш гоё одоо сүүлсэн дамжуулалт гаргаж өгсөн. Тэгээд бөмбөг ч гэсэн гоё уралдаад хамгаалагчаа сураа гараад ирсэн байна. За, Шоягийн дамжуулалтаар өнөөдөр хоёр дахь голоо хийлээ дээ. Шиг Шоя эхний голын дамжуулалтыг гаргаж өгч ирсэн. Сая дахиад. За, баруун зүгүүрт нэг отон тоглолт байхгүй. Нагата Шоя хөндлөн дамжуулалтыг өгсөн, суулгаж өглөө. За, сэлгээр орж ирсэн. Даниэл Мусатгийн ирчлээ. Гэхдээ яг ард нь Мусатгийн амлаа зогсож байлаа. Бөмбөнд бол хангалттай өгч чадсангүй. За, тоглолтын тооны харьцаа өөрчлөгдөх бол Батөрдөн солгоо, Төгөлдөр солгоо, Батбишиг солгоо. Дахиад бөмбөг таслуулж байна. Ийм дээ. За, Крушевац байсан ч гэсэн Крушевац хоёр шартай юм биш үү? Төлөв Крушевац хоёр хинж байсан дараагийн тоглолтыг үчих юм байна угаасаа.. За. Нэг гол орж явахад нь эсрэгээр хаалгач үеийн автомат гэсэн. За Бат. Шварц. Агуулаад Одоо Шоя. Энхүнх хамгааллаа. За хоорондын ойлголцол бол үнэхээр мундаг байна. Ерөөсөө байхгүй. Намар бол ерөөсөө дунджаар нэг 10 гол байсан шүү дээ. Аврал тойрог хийснээс хойш цөөндөө 2 гол алдна гэдэг бол үнэхээр сайн тоглолоо гэж дүгнэхээр тоглолтууд болж ирсэн. За өсөглөө гол! Батишиг. За тоглолт эхэлснээс хойш за эндээс хөндлөн дамжуулалт Шоё Нагатагаас ирсэн. Гол даваад баруун талаас солгоо зогсон. За хаалгач Бихнам Хабибигийн урд ч ёстой нэр хурдаар илүү их тоглолчтой Батишиг. За Хабиби бол ёстой энд юу ч хийж чадаагүй байна. Нагата Шоя. Нагата Шоя.